Байцгаана уу? Онж юу байна тэгчин? Мөн жэндүү. За, өнөөдрийн бичлэгээр бид хоёр нь штэ. Ер нь хоб базнаа гэсэн үг. Аймар Бичлэгтээ ороорой. Богино. Замаар нь дуулж магадгүй. Тэнд болохоор ингээд арай дууг нь жоохон багасгаарай, дуу сонсогддоггүй шүү. Манай эгч тэнд болохоор дуугаа цогч энийг битгий нэг анхаараарай. За, бэжи би таад энийг битгий тоогоорой. Харагдсан болохоор нөгөө батганы нарт наадчлаа битгий тоогоорой. За, энэ угаасаа нөгөө нэг батга гарчихсан байсан маа. Ингээд хов маань эхлээд эхэлж байгаа штэ манайхаа. Хов ярихад бараг нэг 8 минут хэрэгтэй хаа. Тэгээ бас маргааш байрс юу болохыг бүр Бараг 20 30 минут болох. Тийм, бараг цаг болж магадгүй шүү. Маргаашийн бичлэг яагаад гэвэл Тэгсээ бид хоёр яг гоо багасгаа эдитлээд багасгаал явчих. Товчлоод явчих. Бас нэг юм хэлэхэд заяо. Маргааш таад маань заавал энэ бид хоёрын бичлэгийг үзээрэй гэж хэлье. Яагаад гэвэл маргааш бид хоёр явах байгаа лээ. Бэлэг авна. Шинэ жилд явна. Жимс нэг аймар эсгэлэн. Надаа. Амбу гарч байгаа л та. Манай ээжийн ах нь хамгийн том ах маань нөө шинэ жил болгоноо бид нар гэртээ урьж ингээд бэлэг хүүхдүүдэд дуудаж бэлэг өгдөг байгаа. Бүр өөрөө өгдөг, өвлийн өвгөнөөр өгүүлдэг байгаа. Тийм, өвлийн өвгөн маргааш бид нар 6 гэж бараг бид нар 7 машиндаа сууж бичлэгээ эхлүүлэх байх. Тэгээд 6 гэж 6 гэж босоод тэгээд 11-ээс 11 цагаас бид нар одоо өвлийн одоо тэ бид нар бэлгээ бид нар одоо тэнд очих хэвээр. Тэгээд тэд нар хотод байгаа, бид нар налайхад байгаа болохоор тэгээд эрт гарч байгаа шүү за. За. Тэгээд 12 цагаас бид нар одоо хүлээн авалтаа эхлэж ингээд бэлэг зэлгээ авна гэсэн үг. Ингээд аймар хөөрхөн байгаа. Энийг хаанаас авсан гэлээ, манай энэ өгсөн надаа. Тийм үү? Тэмүгээс авсан байна. Аймар гоё юм билээ. Ийм хөөрхөн зурагнуудтай. Тэгээд авахыг хүсвэл Тэмүгээс аваарай. Реклам бол биш шүү. Зүгээр л сонирхуулж байгаа. Бид хоёр дөнгөж YouTube хийж байгаа болохоор бид хоёрт ямар ч спонсор энэ тэр байхгүй. Яг хальт нэр спонсор хийж болох нь юм хөөрхөн. Хаяа хаяа бид хоёр бичлэгэн дээр спонсор хийнэ шүү за. Тэгээд ийм хөөрхөн хоёр байгаа. Манай нэ надад хоёрыг өгсөн. Нэг нь ингээ нооцсон байгаа. Тэр нь газар нэг нь унтсан байсан чинь өөрөө олоод авсан байгаа. Би юу? Тийм? Худлаа яриатай. Тэгсэн үстэй. Газар чих шиг. Угаасаа л газар унтсан байсан шүү. Энэ аймар худалж байгаа. Өмнөх бичлэгэн дээр бид хоёр нөгөө эдит мэдит хийхээр залхуураа жоохон муухай болчих шүү. Чанаргүй видео. Энэ удаагийнх бол аймар чанартай байх бол. Нэг эсвэл тавихгүй ч гэж магадгүй. Хань авцаа болчихол доо ховоо бааз. Хов базаа хов алга байж. Хажуу суугаа чамаас. Бид хоёр өчигдөр бичлэг хийх гэжсэн байхгүй юу? Тэгсэн чинь бид хоёр бичлэг хийж явах замд бүр сонин монин сонь сонь дуу яваад бас тэ хэлж болохгүй үгнүүдээ хэлээд бас нэг тийм юм болсон. Тэгээ ийм шиг душ дуудлаа шантай юу. А би таадас нэг юм асууя. Санал хураалт явъя. Намайг дэмжиж явах юм бол Мөнжи гэж бичээд. Онжиг дэмжиж явах юм бол онжиг чичирээ заяа. Намайг дэмжээрэй. Би. Хэрвээ намайг дэмжиж байгаа юм бол онжи зүрх, энийг дэмжиж байгаа юм бол онжи лайк. Гөө мөнжи лайк. Мөнжи зүрх. За тэгээд энийг ирэхээр бичлэгээ дуусгая. За тэгээд энэ хүрээдээ бичлэгээ өндөрлөе. Лайк. Бэжи subscribe дарахаа мартаваа. Баяртай. Жүд сууга чамаас Намайг дэмжээрэй. Салгаж чаддаггүй.